Сайн байцгаана уу? DBS-ийн эрхэм үзэгчид та бүхэндээ шинэ 7 хоногийн мэндийг айлтхан дэвшүүлж байна. DBS-ийн мэдээний албанаас орой бүрийн 19 цагаас шинэхэн мэдээлэлтэйгээ уулздаг мэдээллийн хэлбэрийн ээлжид дугаараараа өнгөрөх амралтын өдрүүдийн болон өнөөдрийн давгаргийн онцлог мэдээллүүдэд танилцуулахад бэлэн болжээ. Үзэгч та бүхэн хөтөлбөртөө анхаарал хандуулаарай. Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөр хүүхдийн гэгээхэн энергиээр хөглөгдсөн нэгэн сурвалжлагаар эхлүүлж байгаадаа таатай байна. Тодорхойлбол найрамдлын дархан хотноо төрөлтийн болон шилжийн эрсдлийн тоо жилээс жил нэмэгдэж байгаадаа зэрэгцэн жил бүрийн уламжлалын дагуу шинэ оны босгон дээр мэндэлсэн хүүхдүүдтэй өнөөдрийн энэ өдөр 3 сарын дараа аль бие усаар хүлээн авч уулзан баярлалаа. Өдгөө 65 жилийн түүхтэй Дархан хотын 2026 оны хамгийн эхний өдөр буюу 1-р сарын 1 шинэ оны босгон дээр Дархны нэгдсэн эмнэлэгт мэндэлсэн 3 нэрээ болон тэдний эцэг эхчүүд гэр бүлийн хүмүүсийг өнөөдөр аймгийн засаг дарга аз жаргал хүндэтгэл үзүүлэн хүлээн авч уулзлаа. 1-р сарын 1-ний өдөр Амин зүрх, Урин заяа, Төвшин жаргал гэх 2 охин нэг хүү шинээр мэндэлж байсан бөгөөд тэд бүгд залуу гэр бүлүүдийн анхны хүүхдүүд гэдгээрээ бэлгшээлтэй байлаа. Дархан хотноо жил бүр оны эхний өдөр мэндэлсэн хүүхдүүдтэй хүндэтгэл үзүүлдэг уламжлалтай. Гэвч нэраа хүүхэд эхийн эвлэгээс мэндэлсний дараа маш эмзэг байдаг учраас элдэв ням вируст өртгөөс нь сэргийлэн 3 сар хүрсний дараагаар инхүү хүлээн авч уулзаж байгаагаа онцоллоо. Тэгээд төрснөөхөө дараа л хүүхдээ аваад амар их үйлсэн. Анхны сэтгэл бол үгүйсээ үгээр хэлхийн аргагүй амар гоё юм лээ. Тэгээд бүр анхны хүүхэд 1 сарын 1 төрсөн бүр баяртай байсан. Тэгээд хүүхдээ хараад баярлалтай байлээ. Яг гуруулын нэг хараад төрсөн болохоос одоо барыг танилцаад барыг найзууд болчихгүй. Ер нь бол Дархан уул аймгийн одоо төрөг тасгийн үнэхээр айгүй мундаг байсан. Тэгээд яг тухайн үед болохоор шинэ жил яг ингээ он гараа шампанское буудуулчаад яг 5 мянган зайтай өвдөөд тэгээд эмнэлэгтээ очсон байгаа. За тэгээд айгүй цэмгэр ороод явсан. Тэгэл яг 10 дахь орон нэгтгэхдээ бүр ингээ айгүй амар өвдөөл тэгэл ямар ч зэн төрсөн. Тэгээд айгүй хурдан төрсөн. Тэгээд хотод оюутан болохоор хотод нөгөө хяналтандаа байж байгаад тэгээд яг нөгөө төрхийнхөө яг 20 дархан дээрээ тэгээ хяналтандаа орж яваад Дархан уул аймгийн би төгсөж ирээд Дархан уул аймагт амьдрнаж бодож байгаа. Би дотоод иргэх сургуульд эрхцүүж мэргэжлэр сурдаг. Одоо энэ жил төгсөх курс. Одоо хичээлд явж байгаа. Энэ дадлагтай байгаа. Айгүйх баяртай гинт гайхсан. Тэгээд ямар ч 1 сарын 1-нд ингээд төрсөнд айгүйх баяртай байгаа. Шинэ оны шинэ иргэн. Тэгээд анхны хүүхэд болохоор бас айгүй бэлгшээлтэй. Тэгээд бас ингээд хүлээн аваад одоо хүндэтгэл үзүүлж байгаа засаг даргатай болно. Баярлалаа. Сандарсандаа их доос дэшээ гүйжих сандарчлгүүд юм байна. Ах махаас зөвлөгөө аваад бас гайг онц. Нэрээ хайрлж яваараа л хичлээ хүмүүсүүд. Хичнээн үзчихсэн ч их хүүхдээ хараад маш их жаргалтай болд юм лээ. Одоо бол тэгээ бүр хөөрхөн болсон болохоор хайрлаад болгон наалдал байгаад байгаа ш тавьж чадахгүй. Маш их баяртай би өөр сонсож байгаа айхсан залгаа илгээрнэ. Тэгээ оны би бүр гайхаад 1 сарын 1 төрсөн болохоор тэгсэн бол яаз юм бол гэж бодоод тэгтээ засаг даргатай маш их баярлаа. Цаашдын ажилд маш их амжилт хүсье. Манай Дархан ч маш их олон бүтээн байгуулалт хийж байгаа манай Дархан улам гоё болж байгаа тий. Хан хороод их хүмүүн заяаг олж мэндэлсэн их хотын ирээдүйн хөгжлийн түлхүүр Хөх толбот Монгол хүнтэй Дархан хоттой тавтай морилно хэмээх Дархан хотод мэндэлсэн шинэхэн батламжийн мөн энэ үеэр гардуул өглөө. Шинэхэн иргэдтэй болон гэр бүлүүцэд нь аз жаргал, эрүүл мэндийн дэдийг хүсье өргөё. Даргамдээ Дархан Сэлэнг газрын тос 2026 биеийн амрах спортын арга хэмжээ зохион байгуулагджээ. Ингээд тэмцээнээс бэлтгэсэн мэдээллийг одоо дэлгэрүүлэн хүргэх гэж байна. Дархан Сэлэнгийн газрын тосны ажилтнуудын хоорондын хамтын ажиллагааг бэхжүүлэх, эвсэг уур амьсгалыг нэмэгдүүлэх, ажилтнуудын эрүүл мэнд спортоор хичээллэхийг дэмжих зорилготой биеийн амрах спортын арга хэмжээ 3 дугаар сарын 12-ноос 15-ны өдрүүдэд амжилттай зохион байгуулагдлаа. Тэмцээнд Тис Петролиум, Шунхлай Петролиум, Сод Монгол Групп, Магнит Тэрэд, Дашванжил, Горгаз, газрын тос төлөөлөгч Монсвил компаниуд оролцсон байна. За Монгол улсад газрын тосны салбар үүсч хөгжсөний 85 жилийн энэ жил одоо 5 дугаар сар тохион. Бидний хувьд бол энэ 85 жилийн ойгоо газрын тосны тухай хууль, газрын тосны бүтээгдэхүүний тухай хуулиа шинжилж төрийн бодлогоо хөрөнгө оруулалтад чиглүүлсэн ийм бодлогыг хийх ийм одоо бодлогын өөрчлөлтийг санал болгосон ийм жил байна. Мөн бас одоо бидний хувьд тавьж байгаа гол зорилго бол дотоодод үйлдвэрлэсэн газрын тосны бүтээгдэхүүнүүд буюу бензин, дизель түвшээр дотооддоо одоо ядаж 50% хангадаг байя гэдэг энэ зорилгыг агуулсан одоо том төсөл болох Дорногов аймгийн Алтан ширээ суманд баригдаж байгаа газрын тосны эрх үйлдвэрийн үйл ажиллагааг
барих ажлыг одоо эрчимжүүлж 2028 онд ажилтнанд оруулахын төлөө бас хичээн ажиллаж байна. Одоо дотоодод энэ үйлдвэрийг түүхийн дээр хангах эрэл хайгуул олборлолтын ажлыг эрчимжүүлэх чиглэлээр бодлогын арга хэмжээнүүдийг авч ахиж гаргасан ийм одоо жил болж чадж байна. Монголынхоо одоо арга иргэдийг дотооддоо үйлдвэрлэсэн шатах тослог материалаар одоо хангахын төлөөх бодлого алхам алхмаар урагшилж байна. Дотооддоо хадгалах одоо хүчин чадлаа нэмэгдүүлэх төрийн бодлого гарсан хэрэгжих шатандаа явж байна. Газрын тосны салбар бэрхшээлийг хамтдаа туулж газрын тосны салбарынхаа үйлчлэгийг ард иргэдэд тасралтгүй сайн хүргэхийн төлөө бид бүхэн бас хичээн чармааж ажиллана. Түүх 85 жилийн баярын арга хэмжээг газрын тосны чиглэлээр үйл ажиллагаа эрхэлдэг Дархан уул Сэлэнг аймаг дахь 9 аж ахуйн нэгжийн 300 гаруй ажилтан албан хаагчдын дунд зохион байгуулж байна. Тэмцээний маань үйл ажиллагаа зохион байгуулалтаа сайхан явагдаж байна. Саксон бөмбөг, волейбол, теннис, дартс, шатар, боулинг гэсэн 6 төрлөөр явагдаж байна. Тэмцээний маань нээлттэй салбарын сайд, аж үйлдвэр эрдэс баялагын сайд, дамжны сайд маань хүрэлцэн ирж мэдлэгээ дэвшүүлэн салбартаа үр бүтээлтэй ажиллаж байгаа шилдэг ажилтан албан хаагчдаа шагнал нийт салбарынхаа ажилтан албан хаагчдад түүх 85 жилийн баярын мэндийг хүргье. За Дархан Сэлэнгийн бүс нутгийн спорт наадам маань өргөн дэлгэр сайхан болж байна. Тэгээд өнөөдөр салбарынхаа сайтаас тэргүүний ажилтан цол тэмдэгэ гарч авсандаа баяртай байна. Миний хувьд бол Шухлаа петролеум компани Дархан салбарын инженерийн албан тушаалтай Дархан аймагт ажиллаж амьдраа 5 жилийн нүүрийг үзэж байна. Тэгээд энэ хугацаанд спортын наадам маань өргөжин олон тамирчдыг хамруулж ингээд жил болгон уламжлал болгон явагдаад энэ жилийн хувьд боулингийн төрөл нэмэгдсэн юм бас цаашаалтай тэмцээн оролдсон болж байна. Нийт салбарынхаа ажилтнад албан хаагчдад 85 жилийн ойн баярын мэндийг хүргье. Саксон бөмбөг гар бөмбөгийн тэмцээний төрөлд эрэгтэй эмэгтэй нэг шилдэг тоглогч нийт 4 шилдэг тамирчин шалгаруулсан байна. Даргандаа Сэлэнг аймгийн мэдээлэлээр хөтөлбөр үргэлжилнэ. Тус аймгийн Улаан загалмай хороо 2025 оны ажлаа дүгнэж 2026 онд хийх хэрэгжүүлэх ажлаа танилцуулжээ. Өнгөрөгч 2025 онд тус байгууллагаас сумдын анхан шатны хороодууд иргэд аж ахуйн нэгжүүдийн хоорондын уялдаа холбоогоо сайжруулан сайн дурын идэвхтнүүдийн үйл ажиллагааг үргэлжлүүлэх, хүүхд залуучуудад нийгэмлэгийн боловсрол олгох, олон нийтийн оролцоонд тулгуурсан хандив тусламжийн хөдөлгөөнүүдийг идэвхтэй өргөнүүлэн 2025 оны ажлаараа Монгол улсын шилдэг хороогоор шалгарсан амжилт гаргасан байна. Мөн 2026 онд хийж хэрэгжүүлэх ажлаа танилцуулан анхан шатны хороодын төлөөллүүдийн санал санаачлагуудыг үйл ажиллагаанд тусгахаар ийхүү 2 өдрийн сургалт уулзалтыг зохион байгуулж байна. Үзэгчтэй мэдээллийн хөтөлбөр тодруулгын ярилцлагаар үргэлжлэн тань хүрнэ. Та бүхэн Дархан United Arena засаг даргын өрөөнөөс бэлтгэсэн мэдээллийг одоо хүлээн авч үзье. За үзэгч та бүхэндээ иргэдээс ирүүлж байгаа цагийн асуудлаар Дархан аймгийн засаг дарга аз жаргалаас тодруулахад бэлэн болсон байна. Танд өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр яг энэ хаврын шар уснаар чанаргүй ихтсэн зарим шиг авто замуудын чанар танигдлаа гэж иргэд бол жолооч нар шүүмжилж байна. Та энэ дээр бас ямар байр суурьтай байна? Ажлын хэсэг ажиллах уу? За дээрээс нь чанаргүй ихсэн компаниудтай ямар хариуцлага тооцохын засварлагдах уу гэд энэ зүйлүүдийг бас цагийн асуудлаар асуух. За хоёр зүйл байна шүү. Ер нь нэгэнд бас энэ асуудлыг асууж байгаа бол ямар зорилготойг энэ бүүмэд зориуд дархантай холбоогүй зам, огт засвар хийгдээгүй замуудыг энэ ажилд холбогдуулж ярьж байгаад би бас сэтгэл хөдлөл байгаа. Замын асуудал мэдээж эвдэрлэлтэй замууд байна уу байгаа. Ер нь зам тавина гэдэг чинь бас л ажил шүү дээ. Тэр дээгүүр чинь хэдэн мянган машин зорчиж чинь илэгдэл хорогдолд орно. Замын засварын ажил хийгдэнэ. Ер нь бол зам тавьсан ажлууд дээр 3 жилийн чанарын баталгаа байх хэрэгтэй. 3 жилийнхаа хугацаанд ямар нэгэн эвдэрлэг гэмтэл гарвал бид нар засварлах хэрэгтэй. Өнгөрсөн 7 хоногийн 2 дахь өдөр нь ажлаас гарсан байгаа. Сүүлийн 5 жилийн хугацаанд хийгдсэн автозамуудын арчилт хамгаалал ямар байна? Ямар нэгэн эвдэрлэг гэмтлүүд байна уу гэдэг асуудлыг хөндөж байгаа. За ингээд яг хугацаанд замууд нь одоо эвдэрсэн байвал бид нар засварлах арга хэмжээг аавна. Зүгээр ер нь бол төсөө дөрөв илэгдэл хорогдол ороод энд чинь тээвэр машин техник явж гин зорчиж гин. Тэгээ яг одоо эвдэрлэлтэй байгаа замууд дээр бол энэ хавар бол бид нар нөхөс сэргээх ажил жил болгоо хийдэн шүү дээ. Сэргээлтэй ажлууд хийгдэнэ. Эхний ээлжин төв замууд дээр байгаа эвдэрлэлтэй байгаа нөхнүүдийг хүүтэн асфальтаар одоо дүүрэх ажлыг манай зам тээврийнхэн бол энэ 7 хоног зохион байгуулж хийнэ. Тухайлбал одоо энэ хэвлэл мэдээллийн байгууллагуудаар гарсан 27-гийн арын замыг яриад л энэ огт засагдаагүй зам шүү дээ. Энэ 27-гийн уулзуур засагдаад тэгээд DBS уулзуур хүртэл огт засагдаагүй зам. Тэгээ энийг бид нар сая иргэдийн хурлаар оруулаад дарханд одоо төв замаас засагдаагүй борооны усанд хамгийн их хэвдэрсэн зам энэ байгаа. Энийг хийе гэд бид нар төсвийг батлуулаад сая тендер сонгож сургалтанд дуусаад энэ хавар одоо жишээ нь ажил эхлэх чинь.
Тэр засагдаагүй замын зураг тавигдаад л. За хоёрдугаарт тэр Facebook дээр тавигдсан огт одоо дархны биш авто замын зургууд бас явж ил. За гуравдугаарт компортын уулзуур дээр тавигдсан зам бол 3 жилийн хугацаанд өнгөрсөн. Одоо энэ парк тавны зам яригдж шít. Яг тэр нөгөө эвдрэлтэй байгаа хэсэг нь бол бас засагдаагүй зам бэл. Өөрөөр хэлбэл ингээд нөгөө замуудын заагууд гэж байгаа байхгүй. Эхний зам чинь энэ хүртлээ хийгдээ дараа нөгөө уулзуурын хоорондох тэр үлдсэн хэсгүүдийг гаргасан байлаа. Тэгэхээр эдгээр дээр бид нар үзлэг шалгалт хийгээд үнэхээр 3 жилийн хугацаанд болоогүй авто замуудыг бол тухайн компаниар нөхөн сэргээлтийг хийх. За 3 жилээс хойших нь бол тэгэхээр орон нутгийн харьяанд байгаа замууд дээр бол бид нар авто замын үзлэг шалгалтуудыг хийгээд нөхөн сэргээх ажлуудыг зохион байгуулах гэсэн үг. Алтны дөрвөн замын уулзуур маш аимшигтай. Монгол алтны дөрвөн замын уулзуур огт засагдаагүй. Монгол алтны дөрвөн замын уулзуур та нар одоо санаж байгаа бол дархан усууг талаас усуугийн уулзуур талаас хүчил хийгээд дууссан. Өнгөрсөн 2 жилийн өмнө нөө 3 жилийн өмнө бид нар аж ахуйн нэгж байгууллагын дэмжлэгтэйгээр тэр Монгол оюун сургуулийн хажуу талын зах руу иргэдэг хэсгийн нийгмийн харилцагын өрөөнд бид нар төрөөс мөнгө гарахгүйгээр засварлсан. Өнгөрсөн жил шүүх рүү иргэдэг уулзуур нь яг тэр уулзуур талаас засагдсан шүү дээ. За тэгээд одоо бид нар энэ жил манай дархан хотын 65 жил яваа. Бид нар чинь төсөн мөсөө нөгөө танагдаад хасагдаад их бага болсон шүү дээ. Тэгээ энэ жилийн авто замын ажилд бол төсөвлөгдөөгүй. Бид нар ямар ажил санаачилж байгаа гэхээр энэ жил 65 жилийн угтаж 65 бүтээлч ажлыг дархан хотод хийн. Түүний эхний 3 дахь номерт нь энэ Монгол алтны уулзуурыг дарханд одоо төрийн худалдаа авалтаар тендерт ороод одоо шалгараад замын ажил хийж байгаа авто замын компаниудыг уриалаад яг тэр дөрвөн замын уулзуурын зөвхөн тэр уулзуур хэсгийг тэр арлууд нь байгаа болохоос тэ шүүх рүү иргэдэг арал тэр одоо хуучин дарханаас шүүхийн уулзуураас шин дархан руу иргэдэг одоо тэр номингийн уулзуур тэр яг тэр хэсгүүд нь арлууд нь хэвдэрсэн замынхан зорчих хэсгүүд нь хэвдэрэлтэй байгаа. Тэгэхээр энийг бол бид нар нийгмийн харилцагын хүрээнд энэ дөрвөн замын уулзуурыг баяр наадмаас өмнө зохион байгуулж хийх үүрэг даалгавар өгөгдсөн. За манай ажлын хэсгийнх маань замын компаниудтай уулзаад нийгмийн хариуцлагын хүрээнд хийхээр ингээ яриа явж байгаа. Тэгэхээр би нэг зүйлийг зөрүүд бас сохон тэмдэглэж хэлмээр байна. Энэ авто замын засвар шинжилгээ ажлууд чинь нөгөө авто замын нөхөн авто замын сангаас төвлөрдөг хөрөнгөөр хийгддэг байхгүй юу. Тэгэхээр манад бол жилдээ нэг сайн жилдээ бол нэг 2.5 тэрбум за дунджаар бол 1-2 тэрбум төгрөг цуглардаг. Тэгээ энэ өнөөдрийн өртгөөр бол 1-1.5 км замын өртөг болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэгээр бид нар яг гол замуудаа жишээлбэл бид нар энэ жил сая хэллээ шүү дээ. Тэр 27-гийн арын одоо саний тэр зураг пьес дээр тавиад байгаа. Энэ бол огт засагдаагүй зам шүү. Яг ингээд үлдчихэд бид нар тендер шалгаруулалт урд нь усын төсөвд тавиад усын төсвүүдээр мөнгө тавигдсан мөртлөө нөгөө татах усын төсвөөс нөгөө мөнгө татахтаа аваа яваад засагдаж чадаагүй үлдсэн зам юм. Тэгэхээр энийг бид нар орон нутгийн хөрөнгөөр замын сангийн хөрөнгөөр хийхээр энэ жил төсөлж байгаа ажил. Тэгэхээр жилд ерөөсөө ингээд нөгөө мөнгө нөх бага учраас нэг замаас нөхөн сэргээхээс дараагийнх руу орж чадахгүй байгаа учраас яаралтай анхаарал хандуулсан замууд дэр бол нийгмийн хариуцлагын хүрээнд аж ахуйн нэгж байгууллагуудыг оруулж байгаа. За манай тэр ажлын хэсэг жавхлан дарахтай ажлын хэсгийн хөгжлийн бодлого зам тээвэр орон нутгийн өмчт байгууллагын газрынх маань явж байгаа. Энэ үздэгний мэдээллийг бас таад маань аваад хараад. Гэтэ яг өнгөрсөн хоногт байгуулагдсан одоо яг ингэ явж байгаа. Тэр компани маань бол тэд нар маань ажлын хэсэг маань юу үзэж байгаа гэхээр эхний ээлжинд энэ орон нутгийн усан төсвөр хийгдсэн бүх замуудын яг одоо арчлалт өнөөдөр бүрэн бүтэн байдлуудыг бүгдийг харж байгаа. За хоёрдугаар дахь хугацаанд өнгөрсөн байгаа замууд дээр үүссэн нөхцөлтийн тоо хэмжээ гаргаж байгаа. Тэгээд ер нь бол зүгээр хаврын асфальт хүлээхгүйгээр хүйтэн асфальтаар эхний ээлжинд гол замуудынхаа нөхнүүдийг шууд бүглэх ажлууд хийж байгаа. Тэгээд энэ замууд дээр бас дээр нөгөө өвлийн улиралд инженерийн шугам хоолой эвдэрсэнтэй холбогдуулж бас маш их замууд сүйтгэж байгаа ажлууд гарч байгаа. Тухайлбал одоо энэ холбооны уртлын 14 дугаар байрны хажууд усуугийн шугам эвдэрсэн шүү дээ. Тэгээд замаа одоо ингээд сая эвдэлсэн. Яг тэр уулзуур хэсэг тэр бүтэн авто замыг бол эвдлээд баах нөхтэй болгоцсон. Сая бид нар төр дүүргэлт хийгээд орхицсон. Тэр хавар дулаарангуудын нэг нь бол нөхөн сэргэх ажлуудыг хийлгэхээр төлөвлөж байгаа. Одоо танаас нэг зүйлийг асуух гэсэн. Дархан аймаг бол хүүхдэд эдлэг аймаг гэдгийг хүүхд хамгааллын жилийг жил болго үргэлжлүүлээд ингэ явж байгаа. Боловсрол 2032 хөтөлбөрийн хүрээнд боловсролын нөлөө анхаарч байна. За спорт чиглэл рүү гэдэг ч юм уу, соёл урлагч чиглэл рүү. Одоо харин хүүхэд хамгаалал болон хүүхдүүдийн эрүүл мэндийн асуудалд илүү анхаарал өгөрөж эцэгчүүд хэлж байгаа. Жишээлбэл сургууль дотор зарж байгаа тэгээ чанарын шаардлага хангахгүй хүнсний бүтээгдэхүүн худалдаалж ийн гэж байна. За дээрэс нь сургууль орчимд үнэхээр 500 төгрөгийн үнэтэй 1000 төгрөгийн үнэтэй хаанаас ямар одоо учиртай оруулж ирж байгааг мэдгүй хүнсний бүтээгдэхүүн зараад хүүхдүүд тэрнийг өдөр тутамдаа байнгын авч хэрглэж ийн гэж байна. Эрүүл мэндэд зөрөөр нөлөөлөх нь бол гарцаагүй тодорхой зүйлүүд. Дээрэс нь зарим сургуулиуд дээр хүүхдийн энэ үеийнгийн хүчирхийллийн эргүүд гарсан ирнээсээ ажиллагаа маш муу байна. Дутуу ажилласан байна гэдэг зүйлийг мэргэжлийн байгууллагууд хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр ер нь хүүхэд хамгаалал болон хүүхдүүдийн эрүүл мэндийн асуудал дээр хэрхэн яаж юу цаашдаа анхаарч ажиллая гэж бодож байгаа юм. За энэ орхитуулаг нөгөө харагдахгүй болохоор бид нар нөгөө одоо саний IELTS хөтөлбөр ч юм уу эсвэл урлаг спорт техник дэмжиж байгаа нь ингээд нийтэд харагдаад байгаа болохоос яг энэ чиглэлийн ажлууд хийгдэж байгаа. Гэхдээ нөгөө тэр болгон гэж нээлттэй зарлаад байдаг учраас
харагддаг юм байна л да. Тэгээ би одоо яг яриад өгье гэж бодож байна. За нэгдүгürt тэр сургууль орчин зардаг хүнстэй холбоотойгоор бол боловсролын сайдын тушаал байгаа. Яг энэ сургуулийн орчинд ямар хүнсний бүтээгдэхүүн зарах уу зарахгүй гэдгийг оргилсон. Тэгээ тэрийг мөрдүүлж ажиллах нь өөрөө энэ мэрэгжлийн хүнсний байцаагч нарын, улсын байцаагч нарын үүрэг даалгавар. Яг энэ орчинд ийм юм зарнаа заруулахгүй гэдэг. Сургуулийн орчин ч гэсэн ялгаагүй. Яг тэрийг мөрдүүлж явах хэрэгтэй гэдэг зүйлийг хэлье. Энэ жилээс өнгөрсөн жилээс нөгөө сургуулийн цайны газрууд уг сургуулиуд дээр ирж байгаа нь бас давуу талтай нь бид нар сургуулиудаараа дамжуулаад энийг хязгаарлаад хориглох үүрэг даалгавар өгөх боломжтой болж байгаа. За хоёр дахь асуудал энэ үе тэнгийнхний дээрлэхэд энэ сургуулийн орчинд ер нь хүүхдийн эрүүл мэндтэй холбоотой боловсролыг яаж олгож байна гэж. Тэгэхээр та бүхэн сонссон байх гэж би бодож байна. Сэтгцэн эрүүл мэнд, эрэг сэтгцэн эрүүл мэнд хүүхдийн боловсрол олгох төсөл манад хэрэгжээд одоо 3 дахь жилдээ явж байна. Яг сая та бүхний өмнө би сая 10 цагаас энэ төслийг хэрэгжүүлж байгаа багийнхныг хүлээж авч уулзсан. Энэ жил одоо дахиад Дархан хотод энэ 3 дахь удаага хэрэгжиж байгаа төсөл маань үргэлжлээ явагдана. Энэ төсөл сая надад өглөө танилцуулсан манай Инхтал гэдэг одоо тэр сэтгэл зүйч байгаа. Тэр Инхталын танилцуулсан сэтгэл зүйн чиглэл яг өөрөө ч асуугаад байгаа. Тэр 4 төрлийн төсөл хэрэгжиж байгаа. Жишээлбэл хүүхдэд одоо яг энэ нойр ямар чухал юм? Энэ одоо хоол ямар чухал юм? Үе тэнгийнхний энэ одоо сэтгэл зүйн асуудал ямар чухал вэ гэдэг ингээд 4 чиглэлээр одоо төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр. Гэхдээ яг төсөл маань нөгөө өөрөө баг нь хязгаарлагд бол бүх хүүхдэд хүрч чадахгүй учраас эхний ээлжинд сургуулиуд сонгож хийж байгаа. 1 4 10 1 4 од 31 дугаар сургууль дээр чинь энэ жил хэрэгжинэ. Тэгээ энийг бол бид өшөө өргөжүүлээд энэ багаа бас нэлээд өргөн болгож байгаад хүүхд болгонд энийг хүргэх ийм одоо хэлбэр рүү оруулах гэж бодож байгаа. Энэ маань өнгөрсөн 2 жилд эхлээд хүүхдүүдэд төгсөнгийн хүүхдүүдэд заажсан бол дараа нь 2 дахь жилдээ бид нар багш нарт энэ төслийг хэрэгжүүлсэн. Багшны нийгмийн сэтгэл эрүүл мэнд рүү юуг анхаарах ёстой гэдэг. За одоо энэ жил дахиад энэ төсөл маань саяны миний нэрлэгдсэн сургуулиудаар хэрэгжээд явна. Дээр нь сургуулиудаар байгаа сэтгэл зүйч байгаа шүү дээ. Одоо тэр сэтгэл зүйч нарыг одоо саяны энэ нийгэмд гарч байгаа үйлдэлтэй холбоотойгоор сайн ажилласан, муу ажилласан, ажиллахгүй байна гэдэг асуудал яваад байгаа шүү дээ. Тэгэхээр тэр сэтгэл зүйчнийг сардаа бид нар 2 удаа энэ багаараа дамжуулж уулзаж тэр сургуулиудаар гарч байгаа кейсийг яах вэ гэдгийг ярилцах. Жишээ нь би одоо яг нөгөө өглөө сая ярьсан учраас яриа надад ойрхон байгаад байна л да. Жишээ нь өглөө миний санал солилцсон асуудал бол чинь би ийм асуудал хэрэгжүүлээч гэж тэр багийнхантаа санал тавьсан. Хүүхдүүдээс ингээ нэргүүгээр одоо тухайн сургууль дээр үе тэнгийнхнийгаа дээрлэгдэг байж болзошгүй хүүхдүүдийг те ер нь хардаг шүү. Бидний үед ч байж л байлаа шүү дээ. Сургуулийн атман гэж нэрлээл нэг ангийн хүүхдүүд. Гэхдээ бидний үед бол харьцангуй энэ өөрөө тэгээ бодтоор нэг ингээл тухайн үед нэг зодолдол өнгөчдөг болохоос биш. Яг одоо энэ өнөөдөр нийгэмд байгаа шиг тэр охтуудын тэм дээрлэгт бол байгаагүй шүү дээ. Тэр энэ асуудлыг ингээд хүүхдүүдийн дунд санал асуулга гэдэг судалгаа гэдэг авчиа гэж ярьж байна. Тэгээ авахар гэхдээ нэргүй аавна. Нэргүй ингээд платформ дээр авчиг гэж. Тэгэхээр нэг сургуулиас гараад ирнэ шүү дээ. Нэг 5 хүүхэд. Нэг энэ тэдийн тэр охин ингэдэг шүү гэдэг. Тэрийг ялах гэдэг асуудал биш ерөөс. Тэр хүүхдүүдээ сонгож аваад сэтгэл зүйч нар ажиллаач. Нэгэнд одоо нэг сэтгэл зүйч 3000 хүүхэдтэй 1500 хүүхэдтэй сургуулийн 1500 хүүхэдэд хандж чадахгүй шүү дээ. Тэр тэдний объект нь өөрөө зөв болохын тулд эхлээд хүүхдүүдээ саналаа аваад эсвэл өөрөө тэр талын мэдээлэл байгаа бол тэр хүүхдүүд ингээд олоод авчих субъект. Тэгээ тэр хүүхдүүдтэйг ажиллаж тэр хүүхдүүдтэй эн чин зөв шүү, эн чин буруу шүү, энийгээ засах ёстой шүү гэдэг тэр сэтгэл заслихаа ямиг манай нийгмийн ажилтнууд сэтгэл зүйч нар хийх нь зөв юм байна гэдэг. Яг өнөө өглөө би сая энийг яриад та нар энэ ажлыг нэг хэрэгжүүлээд өгөөч. Нэргүй платформ бий болгоод сургуулийн хүүхдүүдээс санал аваад тэгээ тэр хүүхдүүдэд бид нар ялах гэдэг асуудал биш учраас тэр хүүхдүүдийнхээ байгаа бодож байгаа нийгмийн сэтгүүг өөрчлөх тал дээр нь хэдүүлээ ажиллая гэдэг зүйлийг ярьж байна. Жишээ нь тэгэхээр энэ бол нөгөө нийгэмд гараад хэрэгжүүлээд байхгүй бол шиг хэрэгжүүлж байгаа хийж байгаа ажлын нэг шүү. Энэ талаар та хэд манай мэдээлэл авал яг энэ манай нийгмийн бодлогын хэлцтэй ажиллаж байгаа Инхтал гэдэг одоо яг энэ Австралид яг энэ чиглэлээр суралцаад ирээд докторийн зэрэг хамгаалсан эмэгтэй байгаа. Тэгээ энэ эмэгтэйгээр бид нар дамжуулж 3 дахь жилдээ одоо энэ төслийг хэрэгжүүлээд явж байгаа. Тэгэхээр энийгээ бид нар үргэлжлүүлж нэлээ өргөн дэлгэр болгож ажиллая гэдэг ингээд санаачлал гаргаад явж байгаа. За ер нь бол тэгээд хүүхдүүдтэй би ч одоо уулзсан хүүхд болгондоо л хэлдэг. Энэ эрүүл мэнд байна гэдэг бол ерөөсөө өнөөдрийн эрэг сэтгэлтэй эрэг түгээгч байна гэдэг бол ерөөсөө хүүхд эрүүл мэндээс шалтгаалж байгаа. Тэгэхээр зөв нойртой байгаа, зөв эрүүл мэндтэй хоол ундаа иддэг уудаг байх юм бол хүүхдүүдэд аянда болох чухал асуудал. Энэ орхицсан асуудал ерөөсөө биш шүү. Бид нар бол хүүхдийнхаа төлөвшил хүмүүжил тэгээ яагаад нөгөө боловсролыг яагаад спортыг дэмжиж байна гэдэг чинь спортоор явж байгаа хүүхд чинь төлөвшил хүмүүжлийг үеийнхнаасаа илүү авдаг байхгүй юу? Одоо та нар одоо манай сагсны хүүхдүүд харин ингээл заалнаасаа гарахтаа ёслоо гарч байгаа чинь асар их ёс зүй тэр хүүхдүүд үлдэж байгаа байхгүй өөрийгөө дайчилж чинь тэр спортоор хичээлнэ гэдэг чинь хүүхдүүдийн спортоор хичээл хүүхдүүдийн доо эрс нэмэгдсэн байна шүү. Өнгөрсөн жил чинь манай улсын авраас авсан медаль одоо 50% нэмэгдсэн байгаа. Тэгэхээр чинь энэ хүүхдүүд маань энийг бас дэмжиж ийм зүйл рүү хандж гэнэ гэдэг нэг сайн хэлбэр гэсэн үг. Тэгтэл энэгээрээ ингээд бүх асуудлыг шийдэж гэнэ гэсэн үг бас биш.
Тэгэхээр өнөөдөр бид нар цаашдаа юу яах ёстой вэ гэдэг юм хаанаа л давхар бас бодох ёстой. Нэг сэтгэл зүйч гэхдээ бас огт байхгүй байсныг одоо сургууль дээр нэг сэтгэл зүйчтэй байна шүү дээ бас. Нэг сэтгэл зүйч нэг нийгмийн ажилтан байга зүв болоод тэгээд хүүхдүүдтэйгээ тулж ажиллавал бас эрг үр дүнгууд гарна гэж бид нар харж байна. За баярлалаа. За үзэгч та бүхэнд ирээдээс өрсөлдсөн зарим саналын хүрээнд Тахуул аймгийн садар аз жаргалаас тодруулга авлаа. Үзэгчдээ дараагийн мэдээлэл онцлон танилцуулъя. Нандин гутлын брендийн хамт олон хэрэглэгч та бүхэндээ зориулан цэргийн байрыг тохиолдуулж 3 сарын 16-наас 3 сарын 18-ны өдрүүдэд 10-аас 20% хямдрал зарласан байна. Дэлгэрэнгүй мэдээлэлд анхаарлаа хандуулна. Өдрийн мэндийг хүргэе үзэгчдээ бид та бүхэндээ орон нутгийн шилдэг үйлдвэрлэгч Нандин брендийг танилцуулах гэж байна. За Нандин брэнд нь 3 сарын 18 буюу Эрс цэгийн баярыг тохиолдуулан өнөөдрөөс буюу 3 дугаар сарын 16-наас эхлээд 3 дугаар сарын 18-ны өдрийг хүртэл за энд байгаа бүх гутлнуудаа 10-аас 20% хямдралтай за мөн дээрээс нь худалдаа авалт хийсэн хүн бүртээ тоотой өмсний бэлэгтэй худалдааг бас зарлаж байгаа юм байна. Одоо та бүхэндээ гутлнуудаа дэлгэрэнгүй танилцуулъя. Даханчууд энэ өдрийн мэндийг хүргэе. За манайх өнөөдрөөс 16-наас 18-ны хүртэл 3 хоногийн үүсгэсэн худалдаа гаргачихсан байгаа. Энэ дээр болохоор 10-аас 20% хямдрал зарлаад сонгосон гутал дээр гарын бэлэг тийм ээ тод брендийнхаа өмсийг бас бэлгэлж байгаа. Тэр одоо манайх хавар намрын загваруудыг гаргачихсан байгаа. Энэ жил гарсан манай поло загварууд байна. Энэ болохоор 330-аар гардаг 20% хямдрал хороомон загварууд байна. Энэ полонууд ерөөсөө хором өмсдгөө ч юм уу те одоо хором ч бас жоохон өмсгөж байгаа төвхтэй учраас өмсөд тайлхад аягүй хялбар ийм загварын гот байгаа. Ингээд шаагийн задлаад ингээд өмсчин те бомор ордог байсан. Тэгээ булчин барихгүй ардаа ирзэнтэй. Ийм даваа өдөр тутам өмсөх учраас ийм капчук болт болгоцсон. Зөөлөн. Тэр ер нь өдөр тутам өмснөө л гэсэн үг байхгүй юу? Уламжлалтыг хором маань бас байна. Яг дийлэн дээр өмсдөг те ширүү болттой шараатаастай хором загвар 350-аас 20% хямдрана. За эмэгтэй загварууд байна. Мартезен загвар байна. Цахилгаантай. За энэ урдаа энэ цахилгаантай. Обс загварууд байна. За энэ богино ийм Timberland ийм чөлөө загварууд байгаа манай. Өдөр тутам өмсөх зорилготой учраас ийм зөөлөн капчук болтой. Хөл дэвтэх маш хөнгөн. Тэгээ манай готлуудын ер нь даваа талууд нь бол уловч дэвсгүй өмснө гэсэн. Яг тэгвэл дотооруудын дандаа ширээ хийдэг учраас те. За нэг гутлаа авчаад заавал уловч хаагаад чигддэггүй олооч гээд байх шаардлагагүй. Тэгэхээр өнгөнүүд бол ер нь бор, хаар, тэ хөх ийм шаргал байна. За энэ болохоор илэг ингээд ороод ирчихсэн байгаа юм ингээд илүү ийм зөөлөн түргэн дээрээ тэ илэг ороод ирсэн ийм хэг барьсаар хийгдэнэ. Энэ 3 хоногийн хугацаанд ингээд захиалга бас өгөх юм бол манайх энэ 10-аас 20% тэ хямдралтай үнээр нь бас гарах боломжтой байгаа. Цэргийн байрыг тохиолдуулаад манайх хямдралтай урамшуулалттай худалдааг бол 3 хоногийн дотор зарлж байгаа юм л да. Одоо чөлөө загварууд нь байна. Овс ажилтай тийм ээ. Овсын ажилтай цэрэг цагдаагийн одоо банкны ийм хүмүүс бол бас ийм овс загваруудыг манай бас хийсэн байгаа. Ийм эрзэнтэй патинкын загварууд байна. Эрзэнтэй ийм Челси загваруудын дөрүүтэй. Ийм цахилгаантай ийм сулгаа ийм гоё загварууд байна. Эднээс болохоор дандаа хавар намрынхаар хийц учраас дотор гадны юм дандаа арьсан. Тэгээ дотор болонда дандаа ширээр идэг учраас уловч ерөөсөө дэвсэхгүй. Иймэрхүү цэвэр арьсан готлууд байна. За та бүхэн хайртай дотны хүмүүстэй нөхөртөө, аавдаа, өвөөдөө, хүүдээ бэлэг хайж байвал Нандин брендийн энэхүү 100% арьсан готлнуудаа сонголтыг боломжтой байгаа юм. За худалдан авалт бүрт энэхүү тоотой өмсний өмсноос бэлэг болгон өгөх нэ. За та бүхэн Амуу мол худалдааны төвийн 2 давхарт 3 дугаар сарын 16-наас 18-ны өдрүүдэд хүрэлцэн ирээд 10-аас 20% хямдралтай худалдаанаас гутлнуудаа сонголтоо худалдаах боломжтой байна. За мөн таны хайж байгаа розмерийн гутал энэ хэрвээ байхгүй байх юм бол та захиалга өгөөд за мөн 10-аас 20% хямдралтай үнээр нь худалдаа авалтаа хийх боломжтой байх нэ. За мөн үйлдвэрийн байр буюу Дархан сумын 15 дугаар баг Мангистийн 9-р хэсэг 388-ын А тоотод Нандин гутлын үйлдвэр маань ажиллаж байна. За та бүхэн 9947 1133 гэсэн утсаар холбогдоод бүх төрлийн гоёлын болон ажлын гутлнаас сонголтоо хийх боломжтой байна. Хямдралтай худалдаа 3 дугаар сарын 16-наас 18-ны өдрүүдэд үргэлжилнэ. Та бүхний хүрэл цэргийг урьж байна.
Үзэгч та бүхэнд орон нутгийн чанартай мэдээлэл танилцууллаа. Харин одоо энэ хэсэг хөтөлбөрийн улам бичлэгийн дагуу Дархан уул, Сэлэнг, Төв аймагуудын цаг агаарын урьдчилсан мэдээллийг хүргэе. Төвийн бүсийн мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар энэ дөрөв өндөрлөж байна. Хөтөлбөрт анхаарлаа хандуулсан эрхэм үзэгчдэд баярлалаа. Маргааш шинэ цагаасаа шинэхэн дугаараараа эргүүлцгээе. Баяр та үзэгчдээ.